Монгол улсын төсвийн тухай хууль байна, өрөө удирдлагын тухай хууль байна. Энэ нь юу вэ гэхээр төсвөөр хий, төсвийн хөрөнгөөр хэрэв санхүүжүүлэх гэж байгаа бол энэ бусад хуулиудыг заавал авч үзэж, яг энэ хагас кокс худалдаж авах гэж байгаа энэ хууль бол одоо хамгийн шилдэг оновчтой юм а гэдгийг бол танилцуулах ёстой. Тэгэхээр ийм танилцуулга бол огт байхгүй байгаа. Зүгээр л хагас кокс авчран $170.5. Энэ мөнгө чинь их мөнгө байхгүй юу? Энэ мөнгөөр зүгээр гэр хороолт яг утаа гаргаж байгаа айлууд нь зүгээр бэлэн мөнгөөр нь тараа гэвэл баг нэг айл 1 сая төгрөг дайны мөнгө тарааж байгаа дайны ийм их хэмжээний мөнгө болоод байна. Тэгэхээр яалтч байхгүй хамгийн сүүлд бол энэ арга хэмжээг юу яах гэж байгаа даа. 24 оныхоо сонгуулийг өгцөн төр зургийн асуудлыг намжаах гэсэн өөрөөр хэлбэл мөнгө тараалтын шин хэлбэр болгоод бүр одоо бүр мөнгө тараалт чинь төгсрөөд иргэдийнхээ зовлон дээр дөрүүлж тараадаг ийм байдал руу ороод байгаа юм гэсэн хардлага яа гарахгүй төрж байгаа. За сүүлд нь энэ зүгээр ингээд бас сайн сайхан төлөө хийсэн биш. Үнэхээр ийм өндөр дүнтэй юм бол хин нэгний шахаа яваад байгаа юм биш үү гэсэн ийм хардлага төрж байгаа. За тэгэхээр хүн нам бол энэ бүх асуудлыг авч үзээд энэ олон нийтэд гаргаж тавьсан үнэн. Гэхдээ цаашдаа бол ингэж зүгээр нэг цээжнийхээ зоргоор яваад иж болохгүй. Бид нар эрдэмтэн судлаачдаа сонсох хэрэгтэй. Яг энэ төсөл хэрэгжүүлэх талаар ажиллаж байгаа ажиллаж ирсэн энэ иргэд аж ахуй нэгжүүд байгууллагуудын сандлыг нь тусгах зорилгоор уралдаан зарлж байгаа. Ямар уралдаан бэ гэвэл агаарын бохирдлыг бууруулах төсөл шалгаруулах уралдаан. Товчхондоо бол энэ 177.5 тэрбум төгрөгөөр өөр юу хийж болох вэ? Хагас коксыг хятадаас худалдаж авахын оронд өөр ямар арга хэмжээ авч болох вэ гэдэг дээр одоо нэгэнтээ шинээр судалгаа хийхгүй одоо бэлэн байгаа судалгаануудыг бид нар нэгтгэж үзье. Ягаад гэвэл энэ хүсэлтүүд эрдэмтэн судлаачдаас, энэ бизнес эрхлэгчдээс, төсөл хэрэгжүүлэгчдээс маш ихээр ирж байгаа юм. За ингээд сонгон шалгаруулалт нь яах юм бэ гэхээр хамгийн гол нь бид бүхэн энэ сонгон шалгаруулалтыг шалгаруулна. Бид бүхэн өөрсдөө сууж байгаа шалгаруулахгүй үнийг хараат бус хөндлөнгийн экспертүүдээр эрдэмтэнд оролцсон энэ хүмүүсээр шалгаруулна. Тэгээд шалгарсан төслийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хуралдах хүн намын бүлэг нийслэлийн иргэдийн хуралд албан ёсоор өргөн барина. Энэ 100 хэрвээ энэ 177.5 тэрбум төгрөгөөр хагас кокс аван гэдэг бол одоогийн байдлаар маш өрлөгөн, маш харлан ийм арга хэмжээ гэдэг нь бол харагдаад байна. Энэ ийм арга хэмжээг бид нар зүгээр харж байгаад агаарын чанар сайжирна гэсэн ганцхан ийм өгүүлбэр дээр энэ хэрэгжүүлэх гэж ингэж тачаадж байгаа хүмүүс тавиад ууж болохгүй. Үүнийг бид бүхэн маш нухацтай авч үзээд энэ иргэд ялангуяа иргэдийн хамт эрдэмтэн судлаачдын энэ одоо хийцэн байгаа тооцоолыг нь олон нийтэд харуулж байгаад яг хууль зааснаа шаардлагын дагуу хамгийн оновчтойг нь явуулах ёстой. Ийм эрх үүрэг бид бүгдэнд байгаа.